Бүх нийтээр мод тарих үндэсний өдрийг тохиолдуулан өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга эрдэнэт аймгийн засаг даргын үйлдвэрлэлд дэд бүтэц хот төлөвлөлтийн бодлогын асуудал хариуцсан орлогч Гамболт нарын тэргүүтэй нийтийн аж ахуй үйлчилгээний газар, байгаль орчин аялал жуулчлалын газар, улаан загалмай зэрэг байгууллагууд, морин хурц цогцлбрын зүүн тал, бурхан багшийн сэргийг дүрийн хажууд орших гэр бүлийн төгөлд мод тарилаа. Энэ удаагийн мод тарих нийтийн арга хэмжээнд улаан загалмай хороо иргэний танхимын хамтарсан хилэлцүүлгээс гарсан санаачилгын дагуу сайн дурын нүүд өөрсдийн хүсэлтээр нэгдэн морин хуур цогцлбрын зүүн талд эхний ээлжинд 150 гаруй ширхэг бургасыг тарьж энхүү дархан 55 төглийг байгуулж байгаа юм а. Тус төглийг 3 жил түүнээс цааш томоохон төгөл болтол нь дээрх байгууллагууд хариуцсан арчилгаа, тордолгоо, хамгаалалтын ажлыг хийх ажээ. Дархан отмаас ногоо мас болон ногоон байгууламжраас улсаа бас тэргүүлдэг аймаг хотын нэг. А тийм учраас бол энэ өнөөдрийн бас арга хэмжээг бол одоо Улаан загалмай болон иргэний танхимаас одоо иргэний танхимын хилцүүлгээр одоо ингэ ороод ингээд тийх хэсэг бүлэг хүмүүс одоо сайн санааны үүднээс нэгдэж одоо энэ төглийг одоо бий болгож ингээд хамтарч ажиллая. Нийт хавсгаар хамтарч ажиллая. Ажиллагааг энэ 3 жил болон одоо үнэхээр сайхан төгөл болтол нь одоо бид нар арчил хамгаалтын хийж явна гэж ийм одоо ажил тохиом байгуулж байгаа нь энэ бодит ажиллаа олж байгаа гэж ойлгож байна. Тэгээд энэ өнөөдрийн мод дарах энэ үйл ажиллагаанд манай ард иргэд өнөр өнсөж байгаа нь бас баяртай байна. Тэгээд бүгдэнд нь мод дарах үйлстэй амжилт хүсье. Мөнгө төр бурхан багшийн сэргийг дүрийн хажууд орших гэр бүлийн төгөл 1-2-ыг байгаль орчин аялал жуулчлалын газраас аймгийн нийтийн аж ахуй үйлчилгээний газарт хүлээлгэ өглөө дээрх төглүүдийг 2015 оны 5-р сард 1 сая мод ургуулах хөдөлгөөний хүрээнд байгуулж байжээ. Энэ удаад агч, голтбор, нарас, хайлас төрлийн 50 гаруй модыг нэмж тарьсан юм а. Өнгөрсөн 2015 онд байгаль орчин хуульсаар ногоон хөгжил аялал жуулчлалын сайдын тушаалаар 1 сая мод тарих юм хөдөлгөөн улс Монгол улс даяар өрнсөн гэ хавар намрын цагт 1 сая мод ургуулах хөдөлгөөнийг манай байгаль орчин аялал жуулчлалын газраас зохион байгуулад энэ гэр бүлийн төгөл гэд энэ одоо төглийг бий болгосон. Энэ төглийг бол орон сууцнд амьдардаг залуу гэр бүлүүдийн уриалан дуудаж энэ бурхантай уулын баруун зүүн ингэрт байсан энэ талбайг ашиглаад энд нарс, гацуур, хайлаас, голтбор, монс эднүүс одоо ингээд тарьж 2015 онд 5 сард ингээд тарьсан байгаа. Одоо ингээд нэг жилийн дараа дамар нь нийтээ одоо энэ нийтийн эзэмшлийн талбайд байгаа учраас нийт аж ахуй үйлчилгээний газарт албан ёсоор бид нар гэр бүлийн төгөл 1, баруун ингээд байгаа, зүүн ингээд байгаа гэр бүлийн төгөл 2 энэ одоо ногоон байгууламжуудаа хүлээлж өгөх нөхөн одоо тарилт хийх ийм үйл ажиллагаа явагдаж байна. Энэ үеэр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга эрдэнэт мод нь тухайн хотын уушг нь байдаг гэдгийг онцлоод иргэд аж ахуй нэгж байгууллагуудыг мод тарьж түүнийхээ арчлал хамгаалалтанд анхаарч ажиллахыг уриаллаа. Ер нь бол мод гэдэг бол тухайн газрын уушг гэж нэрлэгдэг. Энэгээр тухайн хотын агаар цэвэршиж мөн одоо ан тос басж ингээд эко орчин бий болгох юм а. Дархан уул аймаг маань одоо дархан хот маань уламж одоо эртний уламжлалтай аймаг сая мод тарьсан тарих хөдөлгөө нь Монгол улсад нэгдэх үед анхны одоо сая мод тарьсан аймагаар ингэ шалгаж ясан Монгол улсын хэмжээд тэр дархан уул аймаг нь ерөнхийдөө ногоон байгууламжийн хувьд Монгол улсын хэмжээнд байнгын тэргүүлж байдаг. Ер нь бол мод тарьна гэдэг бол буйны үс, буйнтай үс. Тийм учраас нийт одоо дарханчуудаа хүн болгон энэ хөдөлгөөнд оролцож хүн болгон мод тарьж байгаарэ. Мод гэдэг бол өөрөө одоо байгаль амьд дэлхий шүү гэдэг хэлж нийтдээ таамаглаж өрөж байна. Хавар номер 2 мод тарьдаг өдөртөө болгон зарласнаас хойш буюу 2010-2016 оны хооронд Дархуул аймгийн хэмжээнд 9 цэцэрлэгт хүрээлэн байгуулж 6260 гаруй иргэн 238 аж ахуй нэгж байгуулах нийт 60400 мод 44020 гаруй бут цөгийг тарьж уг ажилд 65.2 сая төгрөгийг зарцуулсан байна. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгын дагуу бүх нийтээр мод тарих үндэсний өдрийн хүрээнд манай аймаг 2013 онд байгаль орчин бидний ирээдүй байгаль хамгаалах сарын аяныг амжилттай зохион байгуулж шилдэг аймгаар шалгарч байжээ. Мөн 2015 онд 1 сая мод ургуулах хөдөлгөөнийг зохион байгуулж улсад 3-р байрыг эзэлсэн амжилттай байна.